Та бүхэн зар мэдээ сурталчилгааг нэрвүүлсэн телевизийн зарвуудыг танилцуулъя. Үхэр адуу маллах малчин авна. Харилцах утас 91 27 07 71. Нийтийн хоолны чиглэлээр гарсан хоол нь үнэхээр амттай, туршлагатай тогооч ажилд авна. Ажлын 5 хоногтой мөн хуушурын тогооч, бэлтгэгч ажилд авна. Ажил байдлын товч түүхээ мессежээр явуулна уу? Бид эргэн холбогдоно. Харилцах утас 99 11 59 20. Лавлах утасны оператор ажилд авна. Хурдан шивдэг байх. Хаяг Гэсэр сүмээс хойш нисдэг машин төвийн эсрэг талд Баянбогд Плаза төв зар мэдээ сонины байранд ирж уулзах. Харилцах утас 70 11 тэг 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 8. Геолог хайгуулах өрөмдлөгийн компани дараах ажлын байруудад ажилтан авна. Үүнд өрмийн мастер, өрмийн туслах, эрэгтэй тогооч, Б, С, Д, Е ангилалтай жолооч, хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо, Нарны зам 62, Union Building A 309 тоод, замын цагдаагийн газрын зүүн талын 16 давхар шар барилга. Харилцах утас 70 11 96 67. Солонгос ресторанд туршлагатай солонгос хоолны тогооч, зөөгч, угаагч ажилд авна. Өдөрт 2 хоолтой, унааны мөнгө 2000 төгрөг өгнө. Эвсэг хамт олон таныг хүлээж байна. Харилцах утас 88 62 88 69 99 20 47 77. Чадвар сайтай үсчин ажилд авна. Цалин өндөр. Харилцах утас 99 99 58 19. Шивээс сормуус хийдэг гоо сайханч ажилд авна. Цалин өндөр. Утас 99 99 58 19 91 99 37 79. Ашиглалтанд ороод удаагүй байранд үйлчлэгч жижүүр ажилд авна. Жич дотроо байрлана. Архи уудаг хүн хэрэггүй. Харилцах утас 95 35 27 90. Үйлчилгээ офисын зориулалттай 156 м квадрат Баянбүрд тойргийн урд байрлалтай байр зарна. Харилцах утас 99 99 48 58. Нэгдүгээр хороололд байрлалтай кафе паб зарна. Өөр ямар ч чиглэлээр үйл ажиллагаа явуулах боломжтой. Бүх зөвшөөрөл бүрэн мини маркет болох боломжтой. Харилцах утас 96 67 тэг 8 95 96 67 тэг 8 59. Ажлын байр зарна. Москва хорооллын 7 дугаар байрны 60 м квадрат талбайтай хагас подвол зарна. Үнэ хямд 60 м квадрат талбайтай харилцах утас 88 81 26 19. Эмэгтэйчүүдийн алжаал тайлах саун түрээслүүлнэ. Харилцах утас 91 99 37 79 99 99 58 19 91 19 12 15. Одоо ажиллаж байгаа супермаркет түрээслүүлнэ. Орлого сайтай. Утас 91 99 37 79 99 99 58 19 91 19 12 15. Нарангийн голын гаражийн буудалд 7 гүржих 8 харьцаатай шинэ байшинтай хашаа зарна. Маш цэвэрхэн цахилгаанаар халдаг. Үнэ 45 саяас. Харилцах утас 99 87 98 53. Сүхбаатар дүүрэг 16 дугаар хороо Бэхийн 33-ын 2 дугаар гудамжны 31 тоодод байрлалтай амины орон сууцны барилгыг эзэмшил газрын хамт худалдана. Харилцах утас 96 тэг тэг 37 87. Амгалан Батанкийц байрлалтай 360 м квадрат 2 давхар цэвэр усны үйлдвэр, 430 м квадрат 1 давхар цэцэрлэг болон нийтийн байрны зориулалттай объект 1700 м квадрат газрыг байр автомашин оролцуулж зарна. Жич 380 тогтой төвийн шугамд холбогдсон 2 м гүний худагтай. Харилцах утас 99 тэг 85 тэг тэг. 32-ын тойрогт Номин супермаркетын арын гудамж жижгэвтер байшин хөлслүүлнэ. Сарын 80 мянга, барьцаа 50 мянга, төлбөрийг 2 сараар авна. Харилцах утас 89 25 42 82 98 20 тэг 6 14. Дэнжийн мянга цагаан байрны орчим худаг буудлынхаа яг дэргэд байрлах жижгэвтер байшин хөлслүүлнэ. Сарын түрээс 85 мянга, барьцаа 50 мянга. Төлбөрийг 2 сараар авна. Харилцах утас 99 12 28 тэг 2 89 95 86 76. Дамларжаад худаг буудалтай ойрхон өвлийн байшин хөлслүүлнэ. Төлбөр сарын 100 мянга. Утас 91 87 46 66 88 89 26 63. Хоёр өрөө байр маш хямд зарна. Сургууль цэцэрлэг бүх үйлчилгээний газартай ойрхон бүх зонх нь наран талдаа. Харилцах утас 99 3 60 36 88 30 93 68. Улаан-Үд хотод нэг өрөө гал тогоо тусдаа байр өдрөөр хөлслүүлнэ. Мөн орчуулга, дулаан гараж, жолоочийн үйлчилгээ хийнэ. Харилцах утас 91 91 тэг 7 52. Сонгиархан дүүрэг 1-р хороолол 23 дугаар байрд 0 тод зарна. Паркетын шал вакуум цонх 0 вантай. Харилцах утас 94 80 83 18 99 85 83 18. Америк Нэгдсэн улсаас орж ирээд Монголд яваагүй галийн бичигтэйгээ байгаа бүтэн армаар тоноглолтой 2010 оны Toyota Tundra автомашин зарна. Харилцах утас 99 11 42 52 96 6 23 24. Манайд 2008, 2009, 2010 оны X Sonata 6 маркийн газан автомашинууд. Такси үйлчилгээнд явуулахад бэлэн боллоо. Холбоо барих утас 91 99 64 72 98 88 81 тэгтэг 11 45 90 97. Америк Нэгдсэн Улсаас орж ирсэн Монголд яваагүй гаалийн бичигтэйгээ байгаа 2007 оны Toyota Tundra Limited автомашин зарна. Харилцах утас 99 11 42 52 96 6 23 24. Удирдлага болон бизнесийн цогц сургалтанд элсэлт авч эхэллээ. Удирдахуйн ухааныг танд олгоно. Харилцах утас 99 29 3 66. 3D Max AutoCAD хосолсон мэргэжлийн сургалт, харилцах утас 94 94 50 50. Хятад хэлний анхан ахисан дунд гүнзгий HSK 4 5 6-ад бэлдэх мөн ганцаарчилсан сургалтандаа байнгын элсэлт авч эхэллээ. Хаяг Монголын залуучуудын холбоо 400 тоод, харилцах утас 88 76 55 55. Керамик хар зураг уран зургийн ангиуд хичээллэж байна. Хаяг Баянгол дүүрэг 16 дугаар хороо Гандангийн дэнж Шар ордон F1 давхар. Харилцах утас 99 88 72 72 99 4 61 45. Цалин тэтгэвэр орон сууц автомашин бусад зээлийг шуурхай чөлөөлнө. Утас 99 18 75 37. Бүтээн баясгын сургалтын төв нь Монгол Европ хувцсны оёдол эсгүүрийн сургалтандаа элсэлт авч байна. Мөн Монгол дээл оёх, эсгэх, түргэвчилсэн сургалтандаа элсэлт авч байна. Харилцах утас 99 96 95 37 88 96 65 37 96 тэг 54 25. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, шүүрэх хит хутга, домб, сав суулга, авдар ширээ, мөнгөн аяга эдлэлүүд болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Харилцах утас 99 9 24 29. Шинэвтер ноутбукүүд хамгийн хямдаар худалдаалж байна. Баталгаа өгнө. Манай хаяг Бөмбөрийн хойно буюу орон зай дэлгүүрийн 3 давхарт C3 лангуу, хуучнаар МБ дэлгүүрийн 3 давхарт. Утас 88 11 92 61. Ресторан хоолны газрын сайн чанарын стол, сандал бөөнд нь хямдхан зарна. Харилцах утас 99 66 6 58 99 25 4 21. Бүрэн автомат Супра угаалгын машин 21 инчийн шарф энгийн том телевиз хамт зарна. Утас 86 56 2 16. Дугаар зарна 99 5 20 47. Жич 60 мянган төгрөгийн барьцаатай нь хамт 280 мянгад өгнө. Харилцах утас 88 30 26 7. Шинэ цахилгаан оёдлын машин зарна. Утас 99 58 11 44. VIP Spa саун бүх төрлийн ядаргаа тайлах бариа засал, халуун чулуун массаж болон гоо сайхны цогц үйлчилгээгээрээ үйлчилнэ. Тав тух тохилог орчин та бүхэн өргөнөөр үйлчлүүлнэ үү? Хаяг Дүүхээ төвийн урд 15 дугаар байрны өргөтгөл. Харилцах утас 94 14 27 27. Бүх төрлийн автомашины радиатор баталгаатай засварлана. Дээд болон доод банк солино. Харилцах утас 88 11 26 42. Хан таазанд эд зүйлс тогтооно. Бүх төрлийн хана нураана. Хана шал зам сэтлэн зүснэ. Суурийн блок бүх төрлийн хэмжээгээр цоолно. Харилцах утас 99 12 26 74. Бүх төрлийн хөргөгч хөлдөөгч чанарын өндөр түвшинд хурдан шуурхай засварлана. Баталгаа засварын газар Мөнххайрхан сервис. Утас 96 90 95 45 88 48 тэг 20. Угаалгын машин дуудлагаар засна. Харилцах утас 96 62 20 85. Бүх төрлийн хөргөгч хөлдөөгч дуудлагаар засварлана. Баталгаа өгнө. Утас 88 40 89 98 96 45 3 22. Бие даалт курсын ажил, дадлагын тайлан, нягтлан бодох бүртгэлийн бодлого бодно. Харилцах утас 88 тэг 59 12. Та хотын А зэрэглэлийн онцлог бүсэд байгууллагынхаа үйл ажиллагааг явуулах үйлчилгээний талбай, офисын талбай худалдан авахар төлөвлөж байгаа бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулна. Манай байрлал нь нийслэлийн Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт буюу Чингисийн талбайгаас 1200 м, Дөлгөөнүүр зочид буудлаас 200 м, Гэрэл төвийн замын эсрэг талд байрлана. Зойрын давхраас 5 дугаар давхар хүртэл компьютер мэдээлэл технологийн Монголын хамгийн том худалдааны төв 7-оос 13 дугаар давхар нь А зэрэглэлийн офис байхаар тус тус төлөвлөгдөөд байна. Захиалга хүлээн авч байгаа үйлчилгээний талбай 12-оос 200 м квадрат, офисын талбай 10-аас 900 м квадрат. Захиалга өгөхийг хүсвэл та дараах утсанд холбогдоорой. 95 T2 99 39 94 T2 99 39 95 T2 99 39 94 T2 99 39. Бид танд үеийн үед өвлөгдөх, үнэ цэнээ үл алдах, үл хөдлөх хөрөнгөтэй болох боломжийг санал болгож байна. Та бүхэн зар мэдээ сурталчилгаа сонин дэрвүүлсэн телевизийн заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизэд зараа өгөхийг хүсвэл Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон зар мэдээ цэг мн сайтын онцлог зар болонд хандана уу.